Эвэнтлэгч Жимсэн Ямттай цай Бисти. Реакшн гаргаа шүү дээ. Яг миша маша юм маша юм. За ингээд гоо ингээд нэр хэм блэ? Нэрийн сууд асуу. Гайх. Улаа тавьчих ямар гоё хэвчих. Гайх юм шиг. Нарын отт и хүлээж үзэх үгүй хинээд хаша зүрх яран догдлоо цусарын бишээ хоох чигнүүлэн нийлээ хин дуудаг үлээ зүрх ятаж хөвөө нарын атан зуя дээх сатлу хөшөө харц нүүлэж ярах Horror in chime, modruk tsatsan dood Honggugi bodlood, solomroon terilte Zood sekhi shivde, harin duik shiglech Zood sarin bihle, hongchig nulin nihle Zoodi dadlaj huvo, nari atan zoya Dili sato hudlo Show UBS TV-зээр нэм гарагт 19 цаг 30 минутаас